өглөө үдш өвөл цунгүй эжийнхийн гормоноос зөөгдөж энгертэн асч үссэн жаргалыг хөхөө өвлийн хүйтэн хөр цасны хайрууд хамаг хөрөнгөө ачаад настай ичээгэ хар буйрн дээр хаяад нүөхтөл хүний хөө хөрөн бөөртэй гэж үний юм да гэсэн хачин жигтэй үг ам дамжиж тараад утаггүй мартагдлаа олон жилийн өмнө юмсан ханш нэгдэх хаврын дунд сарын нар ийсэн гүлгэндүү өдөр амар олоочоо нутаглуулсан газрыг эргэж ганц цөгц зул өргөхөр манцуутай хүүгээ твирч ирсэн шаалуу нулимстэй нүдээр нө орчлонг тэмтчих зогсох үед хажуу талын жижиг кем бус шин дээр 30 гарнын насны нэгэн эмгэгтэй өвдөг сөхөрч суугаад мөрнө ч чичнэд уйлж байсан юм салхинд сохоолж бүгсэн зулаа дахин мандах санаатай шүдэн хавирч суутал хүмс ирээд часхитэл уйллаа өглөө өвчтэд гарсан уугчтай сүгэн амандаан болгож бүлэсгээд хүүдээ асгаж цутахсаар өвч суутал ог нааш нүхтөө гэсэн зөөлөн эрүүд усансогдло ов ус хийж цачаад эргэт гартал төрөөхөн уйлж суусан өнөө бүскүй цогсож байла булцीतлэ уйлсан бүскүй хүүгийн твэрч боруухаарч суугаад хөхөө гаргаж хөхүүлхтэл чинсэн хөхөндөө ингэрэн дараасан зовлон ичи байсныг мэдсэн. төрүүлсэн үрээ алдсан хөөрхий бүсгүй өдр бүр бушин дээр нэрж сүүгээ саж өröгдөг байжээ. ахын үрийнхээ бушинд арц онгутгаж байгаа шалууг уйралтайхны өдөр гарч энгертэй тас твэрх нялх хүүг хараад игээл өөртөө нэжлэхэн энэ хоёроос холтож саламгүй санагтжээ тэр өдрөөс хахацал тэднийг холбож өнчин ялах хөө төөрлөдсөн чигээ олчээ цагийн цагта саарл герууцэн дээл өмсөж донхкор бүрх духтуулж явдаг шаалуу атгсан шороого эрдэнэт хүргэх соосон гадрааса сувд түүчих овсхоо самбаагаар нойр хоолгүй зүтгэж эхнэр хүүхэд хоёроо хайр гоёл хоёроор хултаж амьдэрсар 60 насны босхон дээр амьдрал мөнх бусын үннийг ганцхан өглөө харуулхын тэр авира санын ойлгогнэж Ичидээ эрхлж гүйдэг хүүн өсөж тэрнөө. Жавхалтсан шар хүүхэн дагуулж нааш цааш дэгдээд нэхэл өглөө. Би эхнэр авлаа. Кичгилээд хайрцагтх хувцас теврсэр иржээ. Өрцнөс овнахч. Өврөөс төрүүлснээс өрцгүй эрхлүүлж өсгсөн хүүн эхнэр авсан болохоор баг залуу бэрэ өглөө өдэшгүй загнаж хоол ундийн голж хат туу хатмийн хавийг үзүүлэх болсны цаад учхин алс хидтээ хүүгэл итэх хоолтой элбэг дэлбэг явулах гэсэн их хүний нандин сэтгэл байсан юм. Бэрнч хатмигийн хүүгнээс зөрөлгүй хонцоо хоолтой амрааж гийчний гэгэтэ үдэх ундтай устай эзэгтэй болж байгааг хараад сэтгэл тэнхэр баярлаж явдаг болжээ. Ачин төгөн хорвоо алганы ар өвөр шиг нааш цааш эрэгцсэр өдрөх хоногуд уу цово өнгөрч байх үед салхинд гарч явсан авгаа өөсдөө тас цахиулсан шаазгаа олоод өрөвцөндөө нулимс туслаар гихтээ авчирчи. Тэгээд өөсөч цангасан хөөхий шаазгаад өвтний дээтэ мах өгч тижээсэр баг багаар гаршуулж эхэлжээ тар гаргийн дараа шаазгай дасхийн хөрээр үүд сүдн ургаж ойр зуур нисч буох болсон бөгөөд хадам бэр хоёроос айхаа болж цагийн цагт бараадох олоо шаазгай шаазгай миний хүү хаа н явна гэж авгаг асуухад шаазгай нисч бун шагш шаазга шаазга манах хизээ маамуутай болох бол гэвч бэр бүсхийг гонхтайгаар хэлхэд алг шаазга бас л нисч бүхэн шагшсаар л байла хонн өнжин алг болох хүүгээ харуулдаж сүм сүмхэн ойлах бэрэн өрөвдүүд сэтгэлдээ шарахтай тарчилж явтал Иг өглөө бэр нь өмбөө цөмбөө хувцаа боож аваад нүлемсэ арч сар гаргахад халаг шаазгай амаа ангалцулж ойч буун шагчиж байсан юм. Харин тэгтэл 60 хүн ёор тоосын янзгүй хоёр хоногийн дараа торомгор хар нүдтэй шаазан цагаан хүүхэн дагуулж ирээд ижидээ танилцууллаа. захлау хүний амьдрал юм даа гэж уучлж бодсон ч олон жил гарийнхын цай хоолыг идэж дассан бэрэ үгүйч санаад өр зүрх нь өвдөж үгүймэрэгтэй шаацга шаацгай миний бэр хаан явна шаацга шаацгай охин минь зүдрэе болов гэж асан алаг шаацгайч нисч бөм шагшна нэг өглөө хүүгийнхээ дагуулж ирсэн хүүхэнд ганц нэг хатуу өгөж хэлж загнах санаатай цэхилцэж үздэл ганган шаабай хүүхэн ууйлж өнжиж нөхрөө айлгаад ирэхлүүлж өсгсөн хүнч ичигээ загнаад гурвалжин дөрвөлжин бүр хөрүүл болов оо та ямар миний төрссөн ээч ч биш гэсэн голгогт өгтөн үгийг хүүгээсээ сонссэн авах хаа сэтгэлийн мухраас хатгуулдаж гарах хар шүлсэнтэй агиулж өмөлцөж мэгсэрс салхинд гараад намрын шаргал нарны дорхоо цэвэргэн салхинд жиндэж алг шаацгатайгаха хамт шагшиж шаазга шаазга миний хаан би хаан явна хоёла хайч болох үсвэл би ахнаа нутаглуулсан гацрыг эргэж очих уу гэж асуухад алекс шаазга нисч буугаад дэгдэж баярласаар шагшлаа өрүүлсэн үрээ нутаглуулсан алга дарамхан газрыг эргэж тойрлуугүй яасан ч их удав дэ би гिच өөрийгөө баалж алхасаар нарны дээвэр ингэрт очоод үрийнхээ бус шиг аргытн аргытн бовтнолаа тэгээд нар шингэхийн өмнөхөн буцах та ичийн хаар хаархан ирж баяа гих хилээд иргэн иргэн харсаар гэртеэ иртэл урчлан хорво хөрвөө ч гисэн юм шиг санагдчихэ чаргал хүүн хөрхи ичи дээ дам бүрээстээ бор гэрээс өөөдс даав өмөх махч үлдээлгүй хуу хамж ачаад хар буурын дээрээ хаяат нүсэн байла шацра шацра чи надад итгэхинд тусахгүй яав та гэж арган барагдаж хэлэхэд хөр хийш шацга кемшсэн юм шиг өт сөтөөд ивэд боович байв ингээд бор хоног шаргал өдрүүд цагийн ирэхээр эргэсээр хат тух үйтний туйл өвлийн өдрүүд айлчилсэн иттер юсын хүйтэнд төлөх түлээ хаж өдрчэн алхсан авгаан бие сулрч цээчээ тахгүй ханяач байла шацгаша шаац миний ху ичигээ санч байгаа болов шацга шацга миний сүн намайг үхгээр охнийг минь олж очоорэ гэт үгий дуусгалгүй дуун цаашлахд сүрхийж нисчвө танар гараад л алах боллоо Хорхи Шавууртэл натас дайчлаа да. та гэсэн гониг холхийн шаналн үемэрсэн бодолд нь эргэж хургасаар торолцлоо. Нар нээч чавр алгацсан өглөө Залуу бүсгүй цайныхаа дээжийг өргөчхөд гيطтэй уртал Хачууд нь алгаш шааца шагширхан тэрээ Шаацхаа шаацхаа ичиминь зүгээр үу гисээр гүйж очиход алгаш шаацга айч сандарсаар айч буун тайрч нисэж байла Гинтийн их харуулсал завнилд автсан бүсгүй гيطтэй гүйж ороод би явцгаа тэрээ хатмын би тар байгаа болол те гэхэд хөөгдөж ирч хэд гойж очих гэё хадамтай хорогдсон хүүхэн гэж нэг нэр хоёр хоч зүгчэн дутаа юу гэж үглэх аавынхаан үгийг дутуу хагас сонсоод дууг ихэн гарлаа за бие машинд таагдж ингиртэ алгш шаазгаага твэрч зэр яарч ирсэн бүсгүй танил дотн гудамжаараа дигдэж хараасаар очтол нэлмиитэл цаснд дарагдсан хашааний буланд оом баргир торойч харагдлаа чав хар хургасан гэрийн хөхийн зүүн хаяат хөвöntэдэл нөмөрч хамаг бие хураач атирсан авгаан шацгай ох хүмин миний хуухл та хуулаад ирээрээ гэж шивнэч ойх ууг нь цан цөгсөн уруулт дэрн илтгч байсан яач минтэйч минь ингилтэй тэмрэх бэрийнхэн туг хагас дутуу сонсоод их хамаглан шингэхдээ хэнгэр уурга цвдтлаа хөжих чадаагүй хөрхи охин минь ам тасрахын цаг тасрагмит төших юу өлтэй байж тээ гисэн дин тум бодол там тум ухаантан орж гарсаар л байла яг тэр үед горь сэтгэл хөөгөө хүлээсэн ичи шанагийн дагаж хөлдсөн нүлэмс бэр бусгүйхэн халуун нүлэмсэнд хайлч урслаа хуйлийн хорвог нэгэн сечмэр аргамжиж байсан зэрэгцээ гурван булшинд сү өргөх бүсгүй Хачота обович вэсэн шаацгай хараад Шаацгай шаацгай чи надтай хамт явх у гэж асуухад Алах шаацгай нисч бүн шагссаар холдож боола Шаацгай шаацгай чи үлсэн ш надтай хамт яваарэ гэж гойвхад хичигээ сахиад эндэл үлднэ гэсэн янзтай цэхэр хүрэтэй сарал нүдээр аргатнггүй ширтэж байла алтан заатал салхаж эмнаса ам Әм өрслүүлж төрүүлсэн ялх хүрээ улаан ялзрая гарна алтчихад саамшиж асгарсан сүгээ сааж өргөж байхтэн цадсан будаанд туссан уурга сүгийн санамсргүй амсчсан jigürtэн ичийн хэм бол шиг орхихгүй гэдгийг бэр бүсгүй зүн Şivnıç